За, сайн байцгаана уу манайхаан. За, тэгэхээр өнөөдрийн бичлэгэн дээр та нарын сайн мэдэх School Boy Runaway Challenge mode дээр бид нар ингэ явж байгаа шүү дээ. Тэгэхээр одоо энэ бол Challenge mode-ын part 2 орох бэлэн болсон байна. Тэгээд YouTube-ийн community дээр та нараас та нар мэдж байгаа зарим нь тэгээд бөглөөд саналаа өгсөн байгаа. Тэгэхээр та нар School Boy Runaway бичлэгийг тэгээд оруулахыг ер нь хүссэн байна. За, тэгэхээр олон юм туршлахгүй шууд School Boy Runaway-ийнхаа бичлэг рүүгээ орцгооё. За, тэгээд шууд эхэлнэ, guys. За, challenge mode-ийнх нь бүгдээрээ трейлерыг харчих за юу. Ямар ч ингээд нэлээн dark штэ тий. Dark талтай юм чи одоо яа энэ guys нөгөө бид нар 4 5 сар тоглоход нөгөө бичлэг хийдэг байсан штэ. Тэгэхээр одоо өвлийн mode гэдэг гэсэн чи одоо гоё зуны mode-нд орсон байсан. За, тэгээд ээжээ гэрээсээ гарч шалгах уу манай найз ирсэн гэсэн чинь даалгавраа шалгуул гээд яг л адилхан байд юм байна guys. Тэгээ challenge mode ер нь адилхан. За, тэгээ нөгөө бацаан чинь тийм гэрийн даалгавраа барьж за бацаан ч ухаад нөгөө Эндрю чинь гэрийн даалгавраа ээждээ шалгуулсан. Ээж нь бол айгүй за энийг ээж гээд яг уу те энэ бол айгүй ааштай аашны тулан байгаа. За, тэгээд хичээлээ хийхгүй бол чамайг ална шүү мална шүү гэсэн гэр бүлийн хүчирхийлэлтэй те баг гэр бүл муу юм уу хаашаа те. За, тэгээд найз нь бол халдсан те guys. За, тэгээ бүгдээрээ энэ challenge mode-ыг манайхаан бүгдээрээ давнаа давна. За, тэгээд даалгавар хийхгүй бол тэгээд яа. За, тэгээд ямар ч сайхан лүүд мүд байна гэж байх уу guys. Бид нар бол ялах л ёстой доо энэ нэг тоглоом чи. За, энд манай гэрээс бол гоё юм ол. За, манай ч гэр юу ах вэ те guys, юу ч яриад байгаа юм те. Ямар тач энд ингээд лүүт мүт аймар муу юм аа guys. Харин тийм ээ, хэлээд юу хүү. За, тэгээд юу амтрыг гэж байсан ингээс сайн тэр үсттэй хүүхэд инженер 2002 оны хүүхэд мань мэтээс ах юм байна те. За, тэр чи ах. За, тэгээд нэлээд dark юм чи гэрэл мэрэл асаа бүгд гоё лүүтнийхаа шинжиндээ орно штэ те. Өө за зайл guys те. Юу ч олдохгүй бүр. За, тэгээ guys, манай сувгийг бүр subscribe дараагүй 97 98% нь байна. За, тэгээд үлдсэн нэг 4% ч хүрэхгүй 3% л дарсан хүмүүс байдаг. Тэгэх юм болохоор subscribe дараад өгөөрэй гэж хүсэж байна. За, тэгээ subscribe дарснаар манай бичлэгийг цаг халалгүй үзэх болно шүү guys. Okay. За, тэгээд өө за guys, энэ бүр лүүт мүт бүр шаа үгүй юу вэ? Аймар хогийн юм а тий. Йоо. За, тэгээд ийм бохир тоглоом тоглосоороо бүр замаа хэл ам бид нар муухай хараад мараа сурч болохгүй шүү те guys. Манай суваг ер нь дүүнер үзсэн шүү дээ те. За, тэгээд Геннади гээд нөгөө тэр дээд рүү мэйл явуулчин заа юу guys. Тэгэхээр одоо нөгөөд чи одоо утсаа ингээд чеклэн те. За, утсаа ч явахад ямар тааж утасныхаа мессежийг ингээд чеклээд авчна гэсэн үг наа чи. За, одоо гэрэл мэрэл насааш тэгээ одоо өглөд онодог байхгүй. За, машиных нь за нөгөөдөг чи одоо утсаараа юм ярьж байгаа шиг байна. За, зүгээр л үдэ бүгдээр нэх аймар өрөөг нь боснуулаа сантаагаагүй л үдэ те guys. Яана хичээлээ шалгуул гэж штэ. Яана хичээл шалгахаар оръё гинэ. Яана guys, энэ ер нь хэцүү биш уулан бид нар өрөөнөөс нь хоёр loot мүт хоёр item олж авсан. Яана кабинет нь онгойлгоцсон. Яана кабинет гээд тэр чинь бүр уурлаад байна. Яана ганцхан штэ guys, та нар өрөөнд харсан мэт ганцхан аа за нөгөө ааштай тулам эхнэрийг нь Галя гэдэг юм биш. За мó бяцхан чөтгөр минь гараад ир гээд л тэгснэ биднийг алах гээд байна штэ тэ guys. Аа за ямар ч биднийг олж чадах нь уу? Өө чи нээр хаана яваад байна вэ? За fuck fuck. Алив мэйл рүү зайлуулнаа. За, утас нь дуугарсан guys. Утас руу нь явуулчмаар энэ бид нар тэгээд хайгаад бид нар чинь ер нь зогсохгүй мэн, аймар лайтай. Яадаг төмсгнүүд вэ? За окей. Тэгэхээр одоо гайгүй болсон гэсэн үг те. Бүгдээр энэ cloth spawner айлгаж чинь. Өөй, бараг ороод баригдлаа төхөө хөөе. Бүгдээрээ cloth spawner айлгаж чинь заяо. Cloth spawn айл тэр тэр гаалаа гэдэг нөгөө эхнэр нь ингээд айлгаж байгаа байхгүй те, guys. За одоо айгаад үхэн нэстэй чи одоо. Одоо ямар эмоц тэр гарах нь харъя л та. Одоо бид нарыг яг бид нар guys ойртол үхэн. Гэхдээ энэ ингээд cloth гараад ирлээ ингээд бид нар лөө ойртож чадахгүй. Insect sprayer нь юу хийдэг юм болоо те guys, энэ цацдаг спрей. Энэ юу цацах юм бол? За машины түлхүүр. За айц одоо наад өрөвч минийх болсон. Гал тогоо одоо минийх бай. Oh my God! Wow! За энэ авир ямар нэгэн байхгүй юу guys. За flashlight бол энд байна те guys. Flashlight өрөөнд юм уу эсвэл гал тогоонд л байд юм лээ. Гал тогоонд байна гэдэг чинь айгу хүндрэлтэй. Заавал энэ эхнэр нь бас айгу лай болно. За ямар ч хоёр батарейгаа авчи бид нарт агуулгын түлхүүр хэрэгтэй болно мэдээж, тэрийг мэдээж олох хэрэгтэй зү guys. За тэгээд махаа хөлдөөнөө. Өө энэ авир юу нээрээ юу ч ахгүй юу. За уулын юм байгаад идэв те guys. За яаж нойрны юм байна штэ. оо nice nice. Одоо бид нар унтуулсан. Хям ям хям эдэр нийт тарамсын нийт наа чи миний хой. Бэлэн тарамс муутах нь ядч бяцхан жаал идэн заа юу. За одоо мах. Өө мах махаа махаа. Ой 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 ой. Бид нар одоо ялна штэ те guys. Бид нар ялнаа ялна. Easy. Easy. Thumbnail дээр тэгээд troll face ашиглана. Okay. За аль маха. Би чамд хэлсэн гэнэ үү? Юу хэлсэн тэр? I told you гэ юу яриад байгаа. За окей яв. Тэр cloth нь бид нар бариад идчихгүй л тэгээд гайгүй л үү. За илүү. Энэ хүүхэд юу хийгээд байгаа? Хөөе. Энэ хүүхэд юу хийж байгаа? За над камераа надад өгч. Битгий орилоод манхар. Өө хүүхдээ нэш энэ халзак хийв хөөе. Халзак. What the fuck, за. За тэгээ энэ тоглоомын fan үүд нь тэгээд би загнуулаад авах тий. Тоглоомын fan үүд нөгөө тоглодог хүүхдүүд тий. За ёо төөрцөн гэж арайч төр. Ёо fuck fuck. Хааж яваад байгаа юм бэ? За илүү наа чи альчуур байна уу? За юу ч авахгүй маань тий. За энэ усныхаа төлбөрийг өөрөө төлөөрэй авгаа минь. За бүгдээрээ тэгээд нөгөө мэйлийн бичээ явуулчих. Тэгээ бүгдээр одоо нойрны юмээ явуулаад тэгээд бид нар хожлоо. Easy guys. Nice. Одоо энэ hammer нь одоо нөгөө баанз дээр ханддаг л та тий. Гэхдээ бид нарт guys баанз байхгүй. Дор хаяж 2-3 баанз хэрэгтэй болдог санагдаж байна. Аймар хогийн байгаа зү. За очоод гэс эминүг эминүг. Yeah guys. Ямар бид нар оройтсан юм уу guys? Өө бид нар нөгөө алхаж байгаа сонсцсон байж дээ. Яана суран бүсдүүлчлээ яана. За тэгээд бүгдээрээ дахиад эхэлье. Easy. Уул нь бид нар тийм амар хүүхэд ах эсгүй дээ. Йоо, хогийн юм а guys. Йоо, зайл зайл нээрээ. За, тэгээд guys, бид нар ингээд уул нь бол за эхнээсээ гоё flashlight олж таарсан. Гэхдээ flashlight бид нарт ер нь хэрэг байна уу? За, энэ бол одоо challenge mode ын хоёр дахь оролдлого. Бид нар уул нь сая ялчих байсан юм аа. Яагаад бид нар будилчваа? Fuck. За, шууд Claude гарга. Бид нар guys, speed run хийх ёстой тий. Бид нар speed run хийх ёстой. Тэгэхгүй бол тэгээд гал тогоогоо лүүдлмээр байна. Гэс хогийн мэйлийн очоо явуулаа, тэгээд бид нар гэс нөгөө өрөөг нь лүүтлмээр байна тий. Терминал дээр нь гэс ингээд л гоё Claude spawn гээд бичихэд л хангалттай. Өөр өөр glitch glitch байхгүй. За, энэ ч арай glitch биш хаа тэг тэр cloth spawn ч ах. За, тэгээд за энэ авир юу вэ? Өө, энэ бүл байна те guys, nice. Бүл болж шүү. Бид нар бол цаадлын өрөөнд ингээ гэрлээ асаавал ингээ орох боломжтой болчихно. Гэрэлгүй л бол тэгээд I can't see that гэд одоо ингээд гэрэлгүй л бол ингээд хаалга маалга хааж чадахгүй. Тэгэхээр бид нар энэ гэрлээ асаа хаалга ингээд өө айцсан мó шалны алчуур. Okay. Тэгэхээр одоо биш ингээд бид нар нөгөө бузрын нөхрөөс нь ингээд тийм өөрсдөө ингээд нүү хамгаалж чадж байгаа байхгүй тий. Тэгэхээр бид нарт гэрэл бол маш хэрэгтэй. За, өөр хэрэгтэй юмнууд байна уу? Өөр item. За, энэ ямар за hammer бол шууд иш олдож байна. Okay. Бид нар кабинетээ ухсан байлаа, ухаагүй шүү дээ. За, энд ямар нэг юм байж л таараа. Өө шааш. За яг уу за маха тэгж байгаа өгчнөө guys. Ой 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 энийг аваарай. 10 секунд л шалждаг маха. Окей, аккаунтыг халаачдаг маха маш. За, би бүр хоёр өрөөнийх нь усыг асаачлаа. Тэгэхээр зүгээр л үү те guys. Арайч тэ. За, илүү илүү. Okay, screwdriver, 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 screwdriver. Nice. Гэхдээ энэ бид нарт хэрэг байна уу? Энэ юу юм guys? Нээшилс гэнэ үү? За, алив би над модыг авъя хөөе. Модог. Модоо, модог. Одоо шүрүп юм уу юуг нэг авчиж байгаа те guys. Тэгэхээр одоо screwdriver бид нарт хэрэггүй болцсон уу? За, алив. За, тэг одоо за эхлээд дараа нь мэйлээ явуулъя guys. Нөгөө талын өрөө гэж юм байгаа шүү. Нойрны мөхчөл бид нар тэр варыг унгаагаад бас боломж бол байна guys. Nice. Бүгдээрээ тэр шоог гаргах уу яах вэ? За, түлхүүртэй болцсон. Бид нарт гарыг гэхээр ер нь юу л хэрэгтэй байна да. Нойрны юм л хэрэгтэй байна да guys. Нойрны юм тээж л гарна да. Одоо нэг хаа. За, илүү илүү. За, одоо бүгд тэр юу их вэ? Йой. За, бүр жоохон март санаа зэнэгүй юу? Аа за окей. Шоогоо эвлүүлчихтэй. За, нөгөө талын өрөө рүү ороод ямар өнгөтэй шоо юм бэ харъя. Өө, ийшээ ордог л ёо. За, би нөгөө зургийн дараатай шооны. Өө, вэж байгаарай ёо. За, ямар өнгөтэй юм бэ? Алив, алив, алив. Өө, нөгөө тал чинь нөгөө талынхаар өрөөгөө орцсон байна ой. Алив, мэйл рүү дахиад зайлуул. Сайн байна уу миний артай монголчуудаа. За, bye bye bye. За, нөгөөд чинь 0 орно гэж байна хөөе. Яана. Яана guys. Okay. Өө яана, наад хавиар чи яваагүй. Явсан байна уу гэж. За яана, кабинет нь онгойлгоод тийм шургуулгыг нэгэ бид нар онгойлгоцсон, яана guys. Өө зайл бид нар бол ялах гээд байгаа штэ хөөе. Өө ялах гээд байгаа штэ хөөе. За тэнэг little brat хаана гинэ яана. Тэнэг бяцхан новшин минь ээ. Энд штэ. Авоо гэж өгсөн юм. Чон маш за ээж гараа байсан. Бүгд ялнаа ялна. Ялдаг л ахгүй аа. Бид нар guys ялдаг л ахгүй те. Зөндөө л ялан заяа guys. Бид нар ялдаг л ахгүй юу. За ээж гараа байж гараа guys. Йоо, энэ мик дээр зүгээр байгаа зү. За бид нар ялна ялна guys. Easy. Мэйл рүүгээ танил, мэйл рүүгээ танил хой. Бид нар ялах гээд байна guys гол нь. За илүү илүү илүү. За нөгөөдөг чи ямар тач юм бичиж байна. За би эсвэл махыг нөгөө нохоонд өгөх арга байна да guys. Тэгээд л ер нь арга болчихож байгаа юм шүү. Ямар нэгэн юм гарч магадгүй. Энд юу? Юу жоохой. Банзаа банзаач банзаач. За энийг дээшээ тавь. Дахиад нэг хэрэгтэй юу guys? Байгаад авараг. Нэг банз нь. Одоо нэр бидний цаг ороод ирж байгаа штэ guys. Одоо guys бүгдээрээ шоогоо эвлүүлчихье. Эндээс ингээд ямар нэгэн юм За улбар шар байгаа. Тэр нөгөө өрөөнөөс газ очиод улбар шар өнгөтэй тэрний ингээд зурагтаар ингээд зургийн дараа тэгээ guys. За гоо энэ юу компьютер. За улбар шар улбар шар улбар шар. За л reset лээр явъя. За энэ яах гэж бодож. За чи бүгдээрээ зургийг дарна. За алив гэлс явъя. За бүгдээрээ хожиж чадна guys. Өө зайл утсан дуугарцсан уу хөөе. За зүгээрээ нэг үсэн бүгдээрээ тэгээд утсан дуугарсан ч хамаагүй тэгээд л болчих штэ. Чамаа намайг бол тэнэгтүүлнэ. Bye. Одоо үйл. За guys, нуугдараа. Юу вэ за. За guys, ингээд энэ тасалдаад байна шүү. Йой, тасалдаад байна, тасалдаад байна. За бүгдээрээ гялс шооныхон зургийг дарчий guys. За илүү. Let's do it guys. За. За шооны зураг. За. За ямар ямар өнгөнөөс эхэлж байна бүгдээрээ харцгаая. Илүү. За. За улаан юм уу? Оо улаан өнгөрсөн ш. За улаан. Цагаан. За тэгээд шар. Oh shit. Шар. Тэгээд дахиад улаан юм уу? За, тэгээ бол бүр шар бол байна. Аа. Ой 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 яач вэ?.